Өвөг дээдсээс гаралтай, өнөд үргэлжлэх жаргалтай Өлзий буяны хээг өнөр олны хүчээр бүтээв. Хүмүүн төрлөختний мөнхөд үргэлжлэх уян хишиг, баяр жаргал, үл зогсох аз жаргалтай амьдрал, эв найрамдлын бэлэгдэл болсон Өлзий хээний дэлхий дээр хамгийн өвөрмөц дахин давтагдчихгүй бүтээлийг даян дэлхийн өнцөг булан бүрээс 20 улс орон, эх орны 21 аймаг, 9 дүүргийн гар урлаачид эх хүний цэвэр ариун сэтгэлэн зүйн байж урлаа. Оюун ухаан, эв нэгдэл, итгэл сэтгэлээ шингэн урлав. Шинэ замнал төрийн бүс байгуулгын 20 жилийн ойд зориулав. Дэлхий дээр хамгийн том анхны зүймэл урлалын Өлзий хээн бүтээлийг тун удахгүй Гиннесийн номонд бүртгүүлэх гэж байна.